Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын ерөнхий аудиторыг чөлөөлөх томилогт тухай асуудлыг Төсвийн байнгын орооны 2017 оны 1-р сарын 10-ны өдрийн хурлаанаар хэлэлцээд дараах санал дүнгэлтийг гаргаж Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Монгол Улсын ерөнхий аудитор АЮР-ийн зангадан төрийн аудитын тухай хуулийн 13-р зүйлийн 13-ийн 8-р хэсгийг үндэслэн Монгол Улсын ерөнхий аудиторын үүрэгт ажиллаж чөлөөлөгдөх хүсэлтэд Улсын хурлд гаргасан байна. Төсвийн байнгын орооны хурлаан дээр уг асуудлаар Улсын хурлын гишүүд санал гаргаагүй болно. Төрийн аудитын тухай хуулийн 13-р зүйлийн 13-ийн 8-р хэсгийг үндэслэн Монгол Улсын ерөнхий аудитор зангадыг ерөнхий аудиторын үүрэгт ажиллаж чөлөөлөхийг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Улсын хурлын дарга эм хэнх бол Төрийн аудитын тухай хуулийн 13-р зүйлийн 13-ийн 1-р хэсгийг үндэслэн Дорц сүрэн хорлоо овогтой Хүрлбаатарыг Монгол Улсын ерөнхий аудиторор томилуулах саналыг ирүүлсэн. Төсвийн байнгын орооны хурлаанаар уг асуудлыг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн бадилхан нэр дэвшигчийг ерөнхий аудиторор томилуулахыг дэмжиж байна. Харин орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа аудитын байгууллагын удирдлагууд төр үр гүйцэтгэгчээр ажиллаж байгааг анхаарах Улсын хурлын гишүүн Бат Төмөр асуудлыг дэмжиж байгаа эдийн засгийн хямралтай үед аудитын байгууллагын үүрэг чухал бөгөөд цаашд аудитын байгууллагыг хөгжүүлж бэхжүүлэх дэлхийн чиг хандлагад нийцүүлж бусад улсын аудитын байгууллагын туршлагыг судлан хамтарч ажиллах Улсын хурлын гишүүн Наран Туяа улсын хурлаар Монгол Улсын 2016 оны төсвийн гүйцэтгэлийг хэлэлцэхэд төсвийн зарлагын хяналтын дэд хороо төсвийн ерөнхийлөн захирч бүрээр төсвийн гүйцэтгэлийг хэлэлцэх тул хамтарч ажиллах хэрэгтэй. Мөн төсвийн хөрөнгө оруулалтыг төсөл хөтөлбөр бүрээр нь төсөлдөртөг бодит хэсгэд шударга зөв мэрэгжлийн дүнэлт гаргахад анхаарч ажиллах хэрэгтэй гэдэг санал хэлсэн. Мөн Улсын хурлын гишүүн Амар Заяа аудитын байгууллагын ажиллагааг шилэн дансны тухай хуульд ойлдуулах төсвийн их эрх захирагч нарын санхүүгийн сахилгаатыг дэвшүүлэх санхүүгийн эрсдэл үүсгэхгүй байхад санхүүгийн тайлан гарсан тухай бүр анхаарч ажиллах. Улсын хурлын гишүүн Хүрлбаатар 2017 оны төсвийн тухай хуулиар бүх шатны төсвийн эрх захирагч нарт болгосон эрх мэдлийг хэтрүүлэхгүй ажиллахад үндэсний аудитын газар хяналт тавьж ажиллах. Бүх шатны төсвийн сахилга бат хариуцлагыг дэвшүүлэхэд онцгой анхаарч ажиллах хэрэгтэй гэсэн саналуудыг хэлсэн. Монгол Улсын ерөнхий аудиторор Дэв Хүрлбаатарыг томилох саналыг Төсвийн байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын ерөнхий аудиторыг чөлөөлөх томилох тухай асуудлаар тус байнгын орооноос гарсан санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.